1 2 3. За, сайн байцгаана уу? 1 2 1 2 1 2. За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Бүгдээрээ сайн уу манайхаан? За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Бүгдээрээ өнөөдөр ажил төрөл нь сайн байцгааж байна уу? За, шинэ 7 хоног эхлээд хоёр дахь өдөр явагдаж байна. За, ингээд Grand Systems-ийн одоо ээлжит live-ыг үзэж байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, хэдүүлээ болж байна манайхан, бүгдээрээ өдрийн мэнд хүргэе. За, ээлжит одоо сая төгрөгнийхөө азтан тодруулах live маань эхэлж байна. За, сайхан live-даа ороод ир манайхан гоё сайхан share-лээд мэдээ мэдээллийг та бүхэндээ хүргээд өнөөдөр одоо сая төгрөгнийхөө азтан хамтдаа тодруулцгаая. Аз 149. За, 1 сая төгрөг тийм ээ. 1 мянган төгрөгөөр ороод 1 сая төгрөг хожиж байгаа азтангаа тодруулъя. За. Бүгдээрээ сайхан баярлсан уу? Манай Grand Systems-тэй хамт байдаг бүсгүйчүүд манай сайхан баярлсан уу тийм ээ? За, зүрх даръя. За, мэдээ мэдээллийг хүргэе. Live-аа гоё share-лэе. Цөмөөрөө хамтдаа олон группүүд рүү share-лэж бас мэдээгүй, сонсоогүй, дуулаагүй байгаа хэн нэгэндээ бас мэдээллүүдийг цөмөөрөө түгээж хамтдаа гоё одоо азтан болцгооё. За, тэгээд өнөөдөр бол аз 149. За, 1 сая төгрөгнийхөө азтанг бид бүхэн бол тодруулахад бэлэн болсон байна. За, түүнээс өмнө бол та бүхэндээ бас мэдээ мэдээллийг хүргэх нь зүйтэй байх. За, тэгээд мэдээж хэрэг одоо тохирлын хугацаанууд ойртож байна. За, ингээд идэвхтэй одоо вебсайт дээр явагдаж байгаа тохирлууд маань бас энэхүү дэлгэцэн дээр харагдаж байна тийм ээ. За, тэгэхээр та бүхэн маань Grand Lotto CMN гэсэн вебсайт руугаа зочилж ороод за өөрсдийнхөө утас буюу одоо Safari хэсэг дээр компьютер дээрээ өөрийнхөө search буюу Google дээрээ тийм ээ Grand Lotto CMN гэж бичээд хайгаад ороход бол манай албан ёсны одоо веб хуудас гарч ирж байгаа. За, энэхүү веб хуудсан дээрээс та бүхэн маань идэвхтэй хонжууруудаас сонгоод бас хонжууруудаа авах боломжтой байгаа шүү гэдгийг та бүхэндээ хэлье. За, миний арын дэлгэцэн дээр бол одоо идэвхтэй хонжууруудын маань буюу идэвхтэй тохирлуудын маань мэдээлэл бас та бүхэнд харагдаж байгаа. Тэгэхээр сайхан ороод үзээрэй. За, өдрийн мэнд ээ гэсэн байна. Уулка уулка. За, хай мундаг хүмүүс шүү. Дандаа сугалаа авдаг. Хэзээ нэг өдөр азтан болох байх аа гэж та бүхэнд амжилт хүсье гэж маш их баярлалаа. Саяд ганц гэсэн нэртэй байна. Ямар гоё нэртэй юм бэ? <laughs> Аккаунтынх нэр, Facebook аккаунтынх нэр. За, Давааны Цэрэндорж маань аз аз гэсэн байна. За, ингээд бүгдэнд нь ажлын одоо хоёр дахь өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ ажил төрөл нь амжилттай сайхан байцгааж гин үү. За, 3 сар гараад болвол одоо аз ёндоогоо милааж байгаа маш олон хүмүүс бол одоо манай Grand Systems-ээс төрөн гарч байна. Тэгэхээр тэдний нэг болох одоо аз 149 буюу 1000 төгрөгөөр 1 сая төгрөгтэй болох боломжийн эзэн бол яг одоо тодрох гэж байна. Та бүхний минь дундаас азтан тодрох гэж байна. Яг одоо live-аа үзээд, live-аа share-лээд үзэж байгаа хүмүүс маань бас гоё хамт байгаарай. За, тэгээд like-аа дараад, зүрхээ дараад тийм ээ. За, гоё comment бичээрэй. За, мэдээж өөрийнхөө дотны тий хэн нэгэндээ эсвэл одоо таньж мэддэг хүмүүстээ, найзууддаа бас мэдээ мэдээллийг хүргэе, сая төгрөгийн азтан болгоё, эсвэл iPhone 17 Pro утасны эзэн болгоё, магадгүй одоо автомашины эзэн болгоё гэж бодож байгаа дотны гоё найзуудыгаа хэн нэг нэгээ хайртай дотны хүмүүсээ гоё mention хийгээрэй тийм ээ. За, тэр хүмүүстээ бас мэдээ мэдээллийг дуулгая, мэдээгүй нэгэндээ бас энэхүү live-ыг маань хүргээрэй гэж та бүхнээсээ хүсэх байна. За, тэгээд та бүхэндээ товчхон одоо хонжууруудынхаа мэдээллийг бас танилцуулъя гэж бодож байна. За, манай Grand Systems-ийн албан ёсны веб хуудас яг одоо энэ дэлгэцэн дээр харагдаж байна. За, тэгэхээр энэхүү одоо дэлгэцэн дээр бол одоо яг идэвхтэй явагдаж байгаа хонжууруудын мэдээлэл харагдаж байгаа. За, тэгэхээр хамгийн дээд талаасаа эхэлье. За, 2025 онд үйлдвэрлэгдсэн, 25 онд Монголд орж ирсэн гайлтай тийм ээ. Тэг километртэй. За, нэр төрийн баталгаа болсон Land 300 автомашин маань бол харагдаж байна. За, одоогоор бол одоо 21% дүүргэлттэй. За, ерөнхийдөө бол 21% дүүргэлт гэдэг бол нэг 3000 гарan одоо сугалаад бол борлуулагдсан байна гэсэн үг. Цаана нь бол одоо нэг 70-аас 80% дүүргэлт бол дутуу байна. Тэгэхээр манайхан яарад гоё сугалаагаа аваарай. За, тэгээд одоо цөмөөрөө азтан болж энэ гоё тийм ээ асфальтын саарал өнгөтэй мөнх хадаагаас худалдаж авсан Лан 300 автомашины эзэн бол цөмөөрөө болох ёстой. Тэгэхээр та бүхний минь машин яг одоо та Grand Lotto цэг мн рүү ороод нэг сугалааны үнэ 30 мянган төгрөгийг шилжүүлж гүйлгээний утга дээр утасны дугаараа бичиж шилжүүлснээр энэ машин таны машин болж байгаа юм аа. Тэгэхээр яг одоо сугалаагаа аваад ороод ирээрэй. За, арынх нь бол бас том мөнгө, том боломж 30 сая төгрөг тийм ээ. За, 30 мянган төгрөгийг 30 сая төгрөг болгож авах тэр боломж бас таны гарт байна. Тийм болохоор та яг одоо сугалаагаа аваад ороод ир. За, энэхүү 30 сая төгрөгийг аваад гарааны бизнесээ эхлүүлэх, эсвэл одоо амьдрал ахуйдаа хэрэглэх, магадгүй одоо үр хүүхдүүдийнхээ хичээл сургуулийн төлбөрийг төлөх ч гэдэг юм уу, тий. Ахуй амьдралд чинь маш том хэмжээний хөрөнгө оруулалт болж байгаа зүйл бол бэлэг бэлгийн дээр бэлэн мөнгө болох 30 сая төгрөгийг та 30 мянган төгрөгөөр нэг сугалаа аваад хожих боломжтой болж байгаа. За, араас нь манай Grand Systems Grand сугалааны хамт олон морь жилээ угтаж цагаан сарын өмнөхөн, тийм ээ. За, ингээд одоо Улаанбаатар хотынхоо Яармагт, тийм ээ, байршилтай. За, Сакура хотхонд болвол 51.7 м квадрат хоёр өрөө байрыг бол та бүхэндээ өгөхөөр бэлдсэн. За, тэгэхээр 2025 ондоо бол ашиглалтанд орсон. За, өмнө нь бол одоо ямар нэгэн айл амьтан аж ахуйн нэгж ажиллаж амьдарч байгаагүй цоо шинэ хоёр өрөө байр бол таныг хүлээж байна. Тэгэхээр энэхүү байрыг та 30 мянган төгрөгөөр болвол одоо байртай болох боломжтой. Магадгүй, тийм ээ, хөдөө орон нутгаас хожих боломжтой. Монгол орны өнцөг булан бүрд одоо ажиллаж хөдөлмөрлөж байгаа та бүхэн маань оролцоод азтан болох боломжтой. Тэгэхээр та бүхэндээ нэг зүйлийг дахин дахин хэлэхэд яг одоо Grand Lotto цэг мн гэсэн энэ вебсайт руу ороод, за, өөрийнхөө сонирхсон хонжууруудаас одоо нэг сугалааны үнэ 30 мянган төгрөгөөр одоо төлөөд гүйлгээний утга дээр нууцны дугаараа бичээд сугалаагаа авснаар эдгээр одоо ланд 300 болон 30 сая төгрөг энэ байрны эзэн та өөрөө болж байгаа юм шүү. Тэгэхээр яг одоо сугалаагаа аваад идэвхтэй сайхан ороод ирээрэй гэж та бүхнээсээ хүсье. Байртай Монгол гэсэн одоо хоёр өрөө байрыг бол танд өгөхөөр бэлдсэн. За, тэгээд 51.7 м квадрат цоо шинэ байшин байгаа, байр байгаа. За, тэгээд энэхүү одоо орон сууцуд маань бол 2025 онд одоо ашиглалтанд орсон. Тэгээд Яармагт бол байршилтай. За, үргэлж одоо нар тусч байх одоо сайхан гоё объект дээр бол баригдсан ийм гоё одоо байр бол таныг хүлээж байна. За, ингээд ерөнхийдөө бол 30 мянган төгрөгөөр одоо авч болох хонжууруудыг би бас та бүхэндээ гэс товчхондоо танилцууллаа. За, үргэлжлүүлээд мянган төгрөгөөр та бүхэндээ авч болох хонжууруудыг танилцуулъя. Grand Systems-ийн хамт олон болвол нийгмийн хариуцлагынхаа хүрээнд та бүхэндээ гоё боломжийг бий болгоё. Маш олон хүмүүсийг одоо баярлуулъя, маш олон гэр бүлийг автомашинтай болгоё, тийм ээ. За, маш олон хүмүүсийг сая төгрөгтэй болгоё, саятан болгоё гэж зорьдог. За, тэгэхээр мянган төгрөгөөр Lexus IS 300 автомашин зах зээлийн үнэ нь одоо 60 70 саяын үнэлгээтэй байдаг. За, тэгээд 2016 оны 12 сард үйлдвэрлэгдсэн, 26 оны 2 сард Монголд орж ирсэн 5 тухын баталгаа, аюулгүй байдлын баталгаа болсон, тийм ээ. За, Lexus IS 300h, за SR2 буюу full option загвар. За, энэхүү одоо автомашины давуу тал гэх юм бол за 8 тал саад мэдрэгчтэй, таныг одоо ухарж явах үйлдэл хийж байхад за сохор бүс буюу одоо харагдахгүй хэсэг дээр саад мэдрэгчтэй. За, ухарж явах одоо парклж явах үед бол бүх талаараа саад мэдэрдэг, тийм ээ. За, тэгээд хөндлөн одоо ухарж явах үед магадгүй хөндлөн амьтан ч гүйдэг юм уу, хүн ч гүйдэг юм уу, араар чинь хөндлөнгөөрөө одоо хүн гүйхэд, тийм ээ, тэрийг мэдээд автоматар зогсно. За, тэгээд урт замд, холын замд явж байхад магадгүй Улаанбаатар хотод дунд одоо унаад явж байхад бол урд саад мэдрэгчтэй. За, тэгээд замын цагаан зураасыг бас мэдрэгчтэй, тийм ээ. Урд саад мэдрээд шууд автоматар өөрөө зогсно. Замын цагаан зураасаа мэдрэгчтэй давахгүй өөрөө автоматар танд одоо мэдээллийг өгөө чигээрээ явах горимтой. За, одоо руль дээрээсээ ерөнхийдөө бүх одоо машиныхаа, тийм ээ, арааг солиод явчих боломжтой. Хөгжим одоо бүх зүйлүүдийг ингээд меню рүүгээ ингээд шилжээд орчих боломжтой. Руль дээрээсээ бүх тохиргоогоо хийгээд явчихна. За, тэгээд өөрөө энэ машин маань маш ховор загвар нь яагаад вэ гэхээр дөрвөн дугуй хөтлөгчтэй. За, энэхүү одоо IS дундаас бол дөрвөн дугуй хөтлөгчтэй загвар нь бол маш ховор байдаг. За, энэ машиныг бол манай Grand Systems-ийнхэн бол судалж байгаад за 26 оны 2 сард Монгол дөнгөж буунгуут нь бол авсан байгаа дөрвөн дугуй хөтлөгчтэй ийм гоё машин таныг бол хүлээж байна. За, тэгээд мэдээж хэрэг өшөө маш олон давуу талууд бол энэ машинд байдаг. Улаанбаатар хотод унаад явхад бол одоо дотор, тийм ээ, гадны дуу чимээ дотогшоогоо бол бага ордог, тийм ээ, стресс багатай. Мөн одоо шатахуун зарцуулалт бол 100 км 4.8-аас 5.3 одоо литр шатахуун зарцуулдаг гэх жишээгээр ингээд маш одоо хүний амьдралд хэрэгтэй, дээрээс нь хамгийн гол зүйл нь аюулгүй зорчих баталгааг бол танд одоо олгож байгаа ийм гоё машин байгаа. Энэ машиныг та 1000 төгрөгөөр авах боломжтой. 1000 төгрөгөөр оролцоод одоо энэ IS 300 гэдэг, тийм ээ, энэ автомашины эзэн болох боломжтой болвол мөн одоо 1000 төгрөгөөр, тийм ээ, iPhone 17 Pro утасны. Азтан болох боломжтой байна. За, өмнөх одоо хагас сайн өдөр бид бүхэн iPhone 17 Pro утасныхаа азтаныг тодруулсан. За, Булган нутгаас бол одоо азтан маань тодорч байсан. За, ингээд одоогоор 8% дүүргэлттэй явж байна. За, хүн бүрт азын сугалаа үнэгүй олгох энэхүү боломжийг бас олгосон. Мэдээж хэрэг сар шинийн одоо урамшуулал, сар шинийн бэлэг болгож, морь жилийн бэлэг болгож Grand Cities-ийн хүн бүрт азын сугалааг үнэгүй тараахаар болсон. Тэгэхээр нэг хүн одоо нэг сугалааны эрхээр оролцох боломжтой. За, энэхүү үнэгүй азын сугалааны одоо хонжуурын сан нь бол 1 сая төгрөг. Тэгэхээр хоёр азтан 500 500 мянган төгрөгөөр одоо тодорч азтан болох ёстой байгаамаа. Тэгэхээр нэг утасны дугаараас нэг л сугалаа худалдаж авах боломжтой. За, үргэлжлүүлээд бас 1 сая төгрөгийн маань одоо шинэхэн зарлагдсан байна. Тэгэхээр одоо АЗ 154 1000 төгрөгийг оруулаад та бүхэн маань 1000 үржүүлээд 1 сая төгрөг болгоод авах. Энэ боломж бол дахиад нээгдсэн байна. Тэгэхээр та бүхэн маань одоогоор 5% дүүргэлттэй явж байна. За, сар шинэ болоод март болоод ерөнхийдөө бол санхүү мөнгөний жоохон одоо хүндрэлтэй цаг үе ирсэн байх шиг байна. Хавар ч цаг болж байна, тийм ээ. Тэгэхээр яг одоо бүх одоо монголчуудад хувь нэмэр оруулъя, гоё саятангуудыг төрүүлье гэдэг үүднээс 1 сая төгрөгнийхөө хонжууруудыг бол бид бүхэн өдөр болгон байнга зарлаад явж байгаа. Маш хурдацтай дүүрж байгаа. Тэгэхээр бас сугалаандаа идэвхтэй оролцож байгаа та бүхэндээ баярлалаа гэж хэлэх нь зүйтэй байх аа. За, ингээд вебсайтн дээр бол идэвхтэй хонжууруудын мэдээлэл маань бол ерөнхийдөө ингээд харагдаж байна манайхаан. За, ингээд доошлуулад харах юм бол бас одоо вебсайтны маань мэдээлэл харагдана. За, энэ бол яг одоо явагдаж байгаа 1 сая төгрөгийн, тийм ээ, АЗ 149 1 сая төгрөгийн маань азтан яг одоо энэхүү лайвыг үзээ сууж байгаа та бүхний минь дундаас тодорноо. За, тэгэхээр доош нь харах юм бол удахгүй болох тохирлууд гэдэг мэдээлэл дээр бол одоо ар араасаа тохирлуудын мэдээлэл гараад ирдэг. Одоогоор бол яг 1 сая төгрөгийн азтан яг одоо лайв үзэж байгаа та бүхнээс тодорно. За, доошлуулад харах юм бол тохирлын ялагчид гэж байна. За, энэхүү тохирлын ялагчид гэдэг юм юу вэ гэхээр өмнөх одоо тохирлуудын маань ялагчид хэрхэн яаж тодорсон, аль нутгаас ямар хүн тодорсон бэ гэдэг мэдээллийг харъя, үзье. Үнэхээр үнэн юм уу, бодитой юм уу гэдэг зүйлийг үзэх юм бол за, лайв үзэх гэсэн хэсэг дээр дарангуут за, ингээд шууд одоо тохирол болсон лайв руу шилжээд орчих боломжтой. iPhone 17 Pro утас буюу за 3 сарын 7-ны өдөр явагдсан, өмнөх одоо хагас сайн өдөр явагдсан. Тэгэхээр энэхүү лайвыг үзье гэх юм бол лайв үзэх цэсэн дээрээ та бүхэн маань ингээд дараад үзчих боломжтой. Манай одоо энэхүү Grand Systems-ийн веб хуудсан дээр бол илүү хүнд ойлгомжтой, хүртээмжтэй, таны цаг завыг хөнгөвчилсөн ийм одоо програмчлагдсан вебсайт байдаг шүү. За, мөн одоо энэхүү вебсайтн дээрээсээ та бүхэн маань өөрсдөө хэрвээ сугалаа авсан бол сугалаагаа шалгаад үзчих боломжтой. За, тэгэхээр вебсайт маань ерөнхийдөө ингээд өмнөх азтнуудын маань зурагтай, цорын ганц ялагчтай хонжоогт сугалаа гээд, тийм ээ, ийм одоо вебсайт байгаа. Тэгэхээр гадуур бол бас маш олон газрууд магадгүй нэг 2 3 газрууд сугалаа явуулж байгаа. За, мөн одоо муухайгаар хэлэхэд бас яг манай грант сугалааг хуулбарлаад Facebook аккаунт нээгээд, тийм ээ. За, тэгээд ингээд хусдаг ийм одоо сугалаа явуулаад байгаа. Тэр хусдаг сугалааг бол бид нар хэзээ ч явуулахгүй. Манайх бол албан ёсны одоо веб хуудастай, веб хуудсан дээр нь хонжуурынх нь мэдээлэл байж байдаг, тийм ээ. Ийм газар байгаа. Эд мөнгөний хонжуур сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтэй хөрөнгийн биржид бүртгэлтэй ийм газар байгаа. Тэгэхээр бид бүхэн бол тийм хусдаг сугалаанууд магадгүй одоо лайв хийгээл хусаал за та тэдэн доллар хожлоо можлоо гээд ийм сугалаа бол байхгүй шүү. Тийм болохоор та бүхэн маань энийг маш сайн цензуртэй шалгаж байгаарай. Мөн одоо Grand Systems гэдэг энэхүү одоо лайв явж байгаа Facebook пэйж хуудсынхаа followers хэсгийг хараарай, тийм ээ. Манайх бол 90 мянга гаруй дагагчтай байгаа. За, түрүүний тэр одоо Grand Systems HHK гээд хийцэн тэрхүү одоо Facebook пэйж хуудас бол 10 мянга хүрэхгүй дагагчтай ч үлээ 100 хэдэн мянган дагагчтай ч 130 ширхэг дагагчтай байсан. Тэгэхээр та бүхэн маань бас энэ дагагчийнхаа тоон дээрээс анхаараарай. Тэгээд манайх бол Grand Systems хувьцаат компани гэж явдаг. Тийм болохоор тэрхүү худлаа аккаунт бол Grand Systems хязгаарлагдмал хувьцаат компани гээд HHK гэсэн байсан. Энэ дээрээ бас алдаатай байгаа. За, тэгээд энэ бүхнийг бас манайхан харж үзээрэй. Тий, мэдээллүүдийг үзээрэй. Тэгээд Facebook-ийг ерөнхийдөө ингээд гүйгээд үзэх юм бол гүйлгээд үзэх юм бол одоо хийж байгаа пост, лайв мэдээллүүд ордог шүү дээ. Тэгэхээр тэрхүү одоо мэдээллийг гүйлгээд үзэх юм бол бас одоо лайк, шеэр нь бага ч гэдэг юм уу, хүмүүс үзсэн постуудын хэмжээ бага. Яг л бидний энэхүү одоо энэхүү хонжууруудын мэдээллийг аваачаад зургийг адилхан хийгээд одоо шууд копидож аваад тавьсан байгаа болохоос биш тэн дээр яг идэвхтэй зүйл байхгүй байгаа шүү. Тэгэхээр тэр пэйж хуудсыг маш сайн нягталж үзэж байгаарай. Хүн болгон бас одоо манайхаас сугалаа авдаг хүмүүс маань магадгүй тэнд очиод, тийм ээ, бас сугалаагаа аваад ингээд гомдол санал гарах вий гэдэг үүднээс та бүхэндээ бас хэлж байгаа шүү. Facebook дээр болвол Grand System Grand сугалаа.. ХХК гэсэн одоо ийм аккаунт байгаа. Тэрийг бол манайхан шууд unfriend хийгээрэй гэж та бүхнээсээ хүсэх байна. За, ингээд бид бүхэн бол одоо албан ёсны веб хуудасаа та бүхэндээ танилцуулахад сугалаа шалгах гэсэн хэсэг байгаа. Веб хуудасны баруун дээд буланд сугалаа шалгах гэсэн хэсэг байгаа. За, энэхүү сугалаа шалгах гэсэн хэсэг дээр та дарж орсноор, за, одоо та бүхэндээ цэсийг харуулъя, тийм ээ. Сугалаа шалгах гэсэн хэсэг дээр та дарж орсноор утасны дугаараа оруулна гэж байгаа. За, энэ дээр та утасны дугаараа, өөрийнхөө одоо утасны дугаарыг оруулна. За, жишээлэх юм бол ийм утасны дугаар оруулаад уншуулангуут, за, хэдэн сарын хэдний өдөр хэдэн ширхэг сугалаа авсан бэ гэдэг мэдээлэл чинь гараад ирнэ. Азийн дугаартайгаа, за, азийн сугалааны код, сугалааны кодтойгоо, азийн дугаартайгаа, сугалаа авсан он сар өдөр цаг минуттайгаа, за, тэгээд тохирлын төлөв гэдэг нь бол тохирол дууссан, явагдсан, удахгүй болох гэж байгаа гэсэн мэдээллүүд ингээд харагдаж байгаа. Тэгэхээр вебсайтн дээрээсээ та бүхэн маань бас одоо сугалаагаа хэрхэн яаж авсан байна, хэдэн сарын хэдний өдөр хэдэн сугалаатай байна, миний сугалааны азийн дугаарууд ямар байна гэдэг зүйлүүдийг ингээд харчих бүрэн боломжтой. За, ийм вебсайт байгаа. энэхүү вебсайтыг бол монгол залуучууд маань өөрсдөө одоо оюуныхоо чадлаар бол албан ёсоор ингэж гоё одоо идэвхтэй болгосон вебсайт байна. За, тэгэхээр та бүхэн маань энэхүү одоо вебсайтнаас ороод гоё хонжооруудын мэдээллүүдээ аваад грант системстэй нэгдээрэй гэж та бүхэндээ бас хүсэх байна. За, одоо сугалаа байгаа юм уу гэж байна. Одоо сугалаа байгаа. Яг энэхүү вебсайт руугаа та бүхэн маань ороод бас сугалаагаа авах боломжтой. Мөн одоо Grant Systems гэсэн энэхүү Facebook page хуудсан дээрээсээ бас та бүхэн маань сугалааны мэдээллүүдээ авах боломжтой. Сайн байна уу? Сугалаа байгаа юу гэж байна. За, яг одоо АЗ 149 гээд 1 сая төгрөгийн азтанг бид бүхэн тодруулах гэж байна. Идэвхтэй сугалаанууд бол 30 мянган төгрөгөөр ланд 330 сая төгрөг, тийм ээ. Хоёр өрөө байр, за, 1000 төгрөгөөр Lexus IS 300 машин, iPhone 17 Pro, за, мөн одоо 1 сая төгрөгийн азтан болох боломжтой болвол үнэгүй сугалаанд оролцоод 500 мянган төгрөгийн азтан бас болох боломжтой байна. Тэгэхээр идэвхтэй сугалаанууд маань ингэж харагдаж байна. Вебсайт руугаа ороод шууд оролцох гэсэн цэс дээр дараад, за, шууд оролцох цэс рүү дарангуут, тийм ээ. За, ингээд одоо адилхан 5 алхам байгаа. Утасны дугаараа оруулна. Утасны дугаараа оруулаад дараагийнх гэсэн цэс дээр дарангуут, дараагийнх гэсэн цэс дээр гарангуут та хэдэн ширхэг сугалаа авах вэ гээд гараад ирнэ, тийм ээ. Сугалааны тоо ширхгийг оруулна. 3 ширхэг сугалаа авъя. Дараагийнх дээр даръя гээд, тийм ээ. За. За, жоохон лайвыг ойртуулаад та бүхэндээ бас харуулад өгье. За, жишээлэх юм бол ингээд утасны дугаараа оруулаад хоёр дахь алхам нь болохоор сугалааныхаа тоо ширхгийг оруулаад дараагийнх хэсэг дээр дарангуут, за, Lexus IS 300 гээд 1000 төгрөгийн машинд та оролцож байгаа юм байна. 5 ширхэг сугалаа, нийт төлөх дүн нь 5000 төгрөг. Утасны дугаараа та өөрөө баталгаажуулж хараад дараагийнх хэсэг дээр дарахад, за, албан ёсоор төлбөрийн хэрэгсэл гараад ирж байгаа. QPR төлөх үү, банкаар төлөх үү, тийм ээ. За, QPR төлье, дараагийнх дээр дарлаа. Ингэнгүүт таны сугалааны кодыг програм автоматар боловсруулад сугалааны кодыг дээд талд нь мөн одоо таны ашигладаг банкны сонголтуудыг гаргаад ирж байгаа. Эндээс банкныхаа сонголтон дээр жишээлбэл Хаан банкыг сонгодог бол Хаан банкн дээр дараад ороод гүйлгээгээ хийчих боломжтой. За, тэгэнгүүт ерөнхийдөө болвол тань руу үргэлжлүүлээд манайх бол утасны дугаар болон сугалаа шалгах линк болон e-баримтын дугаарыг илгээнэ. За, энд одоо боловсруулагдсан байгаа сугалааны дугаар болвол рандомоор програм танд боловсруулж өгч байгаа. Хэн нэгэн одоо сугалааны кодыг бичээд тань руу илгээж байгаа зүйл байхгүй. Таны явуулсан үнийн дүнг задлаад програм автоматар ингэж одоо сугалааны кодыг боловсруулад рандомоор боловсруулад тань руу илгээж байгаа шүү. За, тэгээд та бүхэн маань ингээд төлбөрийнхөө хэрэгслүүдийг сонгоод төлбөрөө төлөөд сугалаагаа өөрийн болгоод авах юм боломжтой. За, тэгэхээр идэвхтэй сугалаанууд бол байгаа. Манайхан одоо сугалаанд оролцох хүмүүс байх юм бол сайхан сугалаандаа ороорой гэж бас та бүхнээсээ хүсье. За, мөн одоо бас дансаар оролцох боломжтой байгаа, тийм ээ. Одоо яг энэхүү лайвын пин постон дээр байгаа, тийм ээ, 52 22 14 66 23 гэдэг дансны дугаар зөвхөн энэ Land 300 автомашинд оролцох боломжтой дансны дугаар. Тэгэхээр энэ дансны дугаар руу та нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг, хоёр сугалаа бол 60 мянга, гурван сугалаа бол 90 мянга гэх мэтчлэн үнийн дүнгүүдийг хийгээд гүйлгээний утга дээр нь өөрийнхөө утасны дугаарыг бичиж илгээснээр та энэхүү Land 300 автомашиныг өөрийн болгож байгаамаа гэсэн үг. Тэгэхээр ингээд сугалаагаа авчирна. За, тэгээд сугалаа шалгахдаа бол энэхүү одоо вебсайт руугаа ороод шалгачихна. Мөн сугалаа авсан хүн болгон, одоо дансаар сугалаа авсан хүн ч бай, сугалаа авсан хүн болгоны гар утасны дугаар руу чинь за манайхаас мессеж илгээж байгаа. Тэн дээр бол сугалаа шалгах линк болон и баримтын дугаарыг тань руу илгээж байгаа гэсэн үг шүү манайхаа. За, ингээд та бүхэн маань сугалаагаа аваарай. За, Болдоо аз гэсэн байна. За, тэгэхээр та бүхэн маань ингэж ороод гоё сугалаагаа аваад явчих боломжтой. За, жишээлэх юм бол одоо Lexus IS 300h энэхүү автомашинд та зүгээр шууд дансаар нь мөнгөө шилжүүлээд оролцъё гэх юм бол 52 22 14 66 01, 52 22 14 66 01 гэсэн дансны дугаарт нэг сугалааны үнэ 1000 төгрөг, тийм ээ. Та хэдэн ч сугалаа авч болно. За, гүйлгээний утга дээр утасны дугаараа бичиж илгээснээр та Lexus IS 300 SR2 энэхүү одоо гоё машины төлөө өрсөлдөх боломжтой болчихж байгаа. Энэ машиныг өөрийн болгож байгаа гэсэн нэг ёсондоо үг юм аа. За, ингээд сугалаа авсан хүн болгон дундаас азтан тодордог. За, тэгээд сугалаагаа авлаа. Утасны дугаар руу чинь сугалаа шалгах линк болон за мөн одоо и баримтын дугаар тан руу илгээгдэнэ. 1000 төгрөг ч бай, тэрнээс дээш үнэтэй үнийн түнч бай. Бид бүхэн и баримтыг болвол тан руу шууд илгээдэг байгаа шүү гэдгийг та бүхэндээ хэлэх нь зөв байх аа. За, тэгээд азтай одтой сайхан одоо үргэлж боломжийг бий болгодог, хэн нэгэнд бас буян болж байдаг, хэн нэгнийг автомашинтай болгож аз жаргал бэлэглэж байдаг хүмүүс болвол та бүхэн минь, та нар минь юм шүү. Цөмөөрөө болвол зорилго нэгтэй хүмүүсээ. За, аз гэсэн байна. За, одоо сугалаа байгаа юм уу гэсэн би ерөнхийдөө тайлбарласан идэвхтэй сугалаанууд байна. Сугалаагаа ороод аваарай гэж бас та бүхнээсээ хүсье. За, Grand Systems-тэйгээ хамт байдаг та нартаа баярлалаа. За, Буянт хай хай гэсэн байна. Хай, өдрийн мэнд хүргэе, бүгдээрээ ажил үйлс нь сайн байцгааж байна уу? За, ингээд яг одоо АЗ 149 1 сая төгрөгнийхөө азтан тодруулах тэр мөч маань бас ойртсон байна. Улаанбаатар хотод 13 цаг 23 минут аль хэдийнэ болжээ. За, тэгэхээр сугалаа яаж хэрхэн явагддаг вэ гэдэг мэдээллүүдийг би та бүхэндээ өгье. За, энд бол одоо азын сугалааны дугаар гарч ирнэ. Магадгүй азтны маань азын сугалааны дугаар гарч ирнэ. За, энэ хэсэг дээр бол 1-ээс 9 хүртэл одоо цифрүүд босоо багана хэлбэрээр байршсан байна. Тэгэхээр өнөөдөр бол тэгээр эхэлсэн 981 сугалаа, нэгээр эхэлсэн 519 сугалаа байна гэсэн үг. За, 2 3 4 5 6 7 8 9 гэсэн цифрээр эхэлсэн сугалаа байхгүй. Бид бүхэн тэг 1 2-оор эхэлсэн, тэгээр эхэлсэн 981, нэгээр эхэлсэн 519 сугалаан дундаас 1 сая төгрөгнийхөө азтанг хамтдаа тодруулах юм шүү гэдгийг та бүхэндээ хэлье. За, тэгээд үргэлжлүүлээд бас сугалаагаа хэрхэн яаж явуулдаг вэ гэдэг бөмбөлгөнийхөө машиныг бас би та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. Манай Grand Systems-ийнхэн болвол дэлхийн стандарт ном журмынхан дагуу хэрхэн яаж явагдаж байна вэ гэдгийг бүх зүйлийг судалсны үндсэн дээр хамгийн зөв зүйтэй зүйл нь болвол хүний гар оролцохгүйгээр сугалааг явуулахад бол магадгүй одоо тухайн сугалаа авсан хүмүүстээ ямар нэгэн хардах сэтгэлээ төрүүлэхгүй байх байх гэж үүднээс сугалааны бөмбөлгөний машиныг бол оруулж ирсэн байгаа. Тэгэхээр энэхүү бөмбөлгөний машин маань болвол өөрөө дөрвөн шилэн хорготой. За, дөрвөн шилэн хорго тус бүрдээ за тэгээс 9 хүртэлх одоо бөмбөлгөний цифрүүд бол одоо бөмбөлгөнүүд бол энд байршсан байдаг. За, тэгэхээр бид бүхэн бол Монгол улсдаа үйл ажиллагаа явуулж байгаа, тийм ээ. За, хэмжил зүйн одоо албан ёсны лабораторид нь аваачаад бөмбөлгүүдийг бол бүгдэнг нь хэмжүүлээд гэрчилгээг нь авдаг. За, тэгээс 9 хүртэл цифр харагдаж байна. Эхний шилэн хоргоны, тийм ээ. За, тэг 1 2 3 4 5 6 7 8 9 гэсэн цифрүүд харагдаж байна. За, 6 9 2 маань өөрөө за 6 гэдсэн доороо зураастай, 9 өөрөө цацал доороо зураастайгаараа ялгагдаж байгаа. За, ингээд эхний шилэн хоргоны бөмбөлөг байгаа бол хоёр дахь шилэн хоргоны бөмбөлөг. За, мөн одоо тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд хоёр дахь шилэн хоргоны бөмбөлөг. За, гурав дахь шилэн хоргоны бөмбөлөг тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, мөн адилхан гурав дахь шилэн хоргоны бөмбөлөг. За, дөрөв дахь шилэн хоргоны бөмбөлөг энд харагдаж байна. За, мөн адилхан та бүхэн бас цифрүүдийг сайн хараарай. Тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, 6 9 2 бол зураасаараа ялгагдаж байгаа гэдгийг бас та бүхэндээ хэлье. За, ингээд бид бүхэн болвол ерөөсөө маш нийгмийн хариуцлагынхаа хүрээнд, тийм ээ, магадгүй та сугалаа авлаа гэхэд таны сугалааны кодыг бол програм автоматар боловсруулаад тань руу илгээж байна. За, сугалааг бол бөмбөлгөний машинаар хүний гар оролцохооргүй явуулж байна. Мөн эргүүлээд танд одоо НӨАТ-ын баримтын дугаарыг илгээж байна, тийм ээ. 1000 төгрөгөөр ч 10 мянга, 20 мянга, 30 мянга, 100 мянга, 1 сая төгрөгөөр сугалаа авсан ч гэсэн тань руу НӨАТ-ын баримтыг бол илгээж байгаа. Таны утасны дугаар руу сугалаа шалгах линктэй хамт НӨАТ-ын баримтын дугаар илгээгдэж байгаа шүү. Тэгэхээр та бүхэн маань бас тэрийг сайн анзаарч хараарай гэж хэлэх нь байна. За, тэгээд <clears throat> шалгалт тохируулгын лаборатори за энэхүү одоо дөрвөн бөмбөлгөн дээр, тийм ээ, дөрвөн одоо хоргоны бөмбөлөг тус бүрд нь хэмжилт тохируулга хийсэн гэрчилгээ нь бол ингээд бидний өмнөөс харагдаж байна.. За, ингээд бид бүхэн болвол ил тод шулуун шударгаар бол азтангаа тодруулдаг байгаа. За, хурай хурай гэсэн байна. За, даш цогцол маань хурай хурай, баяр магнай маань хурайл гэсэн байна. За, ингээд аз ивэг 149 1000 төгрөгийг 1000 дахин үржүүлээд 1 сая төгрөг болгож авах гэж байгаа. Тэр азтан яг одоо хамтдаа тодруулъя. Грант сугалаатай нэгдээд магадгүй 30 мянган төгрөгийг 300 саяын байр болгоод авах одоо азтанг тодруулмаар байна, тийм ээ. За, үргэлжлүүлээд одоо <clears throat> 1000 төгрөгийг 60 70 сая болгоод, тийм ээ, автомашин болгоод авах тэр азтан тун удахгүй тодорно. Тэгэхээр та бүхний маань дундаас азтангууд тодорно. Та бүхэн маань үнэхээр одоо бие биендээ боломжийг олгож байгаа, өөртөө хөрөнгө оруулалт хийж байгаа ийм мундаг хүмүүсээ. За, тэгээд хамтдаа аз 149 буюу за 1000 төгрөгийг мянгаар үржүүлээд 1 сая төгрөг болгож авч байгаа тэр азтанг хамтдаа тодруулцгаая. Ингээд бөмбөлгөнийхөө одоо эхний шилэн хоргыг, бөмбөлгөнийхөө хоргыг хамтдаа ажиллуулцгаая. За. За, эндээс эхэлчих. За, тэгэхээр манайхан харж байгаа бах, тийм ээ. За, тэгээр эхэлсэн 981 сугалаа, нэгээр эхэлсэн 519 сугалаа. За, энэ хоёр цифр дундаас бол азтангаа тодруулна. За, эхний шилэн хоргонд бол тэг 1 гэсэн хоёр одоо бөмбөлөг орох нь байна. За, 2 3 4 5 6 7 8 9 гэсэн бөмбөлгнүүд бол орохгүй нь байна. Тэгэхээр эхний шилэн хоргондоо за тэг. За, тэгийг эхлээд хийлээ. За, тэг. За, араас нь 1. За, ингээд эхний шилэн хоргонд тэг 1 гэсэн хоёр бөмбөлөг болвол байршсан байгаа. За, ингээд хамтдаа нэгдүгээр шилэн хоргийг ажиллуулцгаая. За, тэг нэг гэсэн хоёр одоо бөмбөлгөн дундаас аль нэг нь гарч ирнэ? За, татчихаад байдаг. За, тэг гараад ирсэн шүү. Тэг. За, аз 149 1 сая төгрөгийн одоо азтангийн эхний орон тэг. За, тэг гэж гарч ирснээр хоёр дахь шилэн хоргонд маань тэгээс 9 хүртэлх бүх цифр орноо. За, тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд тэгээс 9 хүртэлх цифрүүд хоёр дахь шилэн хоргонд байршсан. За, 50 секундын давтамжтайгаар ингээ ажиллаад явдаг байгаа. Эхний машин ажиллалаа, хоёр дахь шилэн хорго 50 секундын дотор ажилладаг аа. За, ингээд та нартаа аз хүсье. За, азтангийн маань эхний одоо азын дугаар эхний орон бол тэг гэж гарч ирсэн. За, хоёр дахь орон маань ид гэж гарч ирсэн. Хамтдаа харцгаая. Шүба хоёр дахь орон 6 гэж гарч ирсэн. За, хоёр дахь орон 6. За, тэг 6. Тэг 6 гэж гарч ирсэн. За, дэлгэцэн дээр бас та бүхэндээ харуулах гэж байгаа шиг байна. За, тэг 6. За, тэг 6 гэж гарч ирснээр гурав дахь шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх бүх цифр орох нь байна. За, тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд тэгээс 9 хүртэлх цифр 3 дахь шилэн хоргонд орсон. За, ингээд магадлалынхаа хувиар бол маш гоё харагдаж байна. За, ингээд тэг 6, тэг 6 3 дахь шилэн хорго хэд гэсэн цифрийг гаргаж ирэх нь хамтдаа харцгаая. За дахиад тэг гэж гарч ирсэн. Дахиад тэг. Дахиад тэг гэж гарч ирсэн. Ингэснээр тэг 6 тэг, тэг 6 тэг. За, тэг 6 тэг гэж гарч ирснээр дөрөв дэх шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх бүхий л цифр орох нэ. За, тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд дөрөв дахь шилэн хоргонд тэгээс 9 хүртэлх бүхий л цифрүүд орлоо. За, ингээд ёстой аз мэдэг, ёндоо мэдэгдээ манайхан хурай хурай хурай. За, ингээд хамгийн сүүлийн цифр хэд байх вэ? Манайхан таагаарай. Тэг 1 38 гэсэн байна. Тэг 6 65, тэг 5 88 гэсэн байна. За, тэг 6 тэг гэж гарч ирсэн. За дахиад тэг гэж гарч ирж байна. Дахиад тэг гэж гарч ирсэн. За ингээд тэг 6 тэг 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 6 тэг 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 6 тэг тэг гэж гарч ирсэн. Тэг 6 тэг 7 гэсэн чинь хараахан биш байлаа. Тэг 6 тэг тэг гэж гарч ирлээ. За ингээд одоо энэхүү бөмбөлгөний машины доод талд бол бас томоор харагдаж байгаа. За энд одоо азтны маань дугаар гарч ирж байна. Тэг 6 тэг тэг. За утасны дугаар нь 88 81 33 88 81 33 гэсэн утасны дугаартай хүн азтан болж байна. За сүүлийн хоёр оронг бол бид бүхэн нууцладаг. Яагаад гэхээр тухайн хүний одоо мэдээлэл аюулгүй байдлын үүднээс магадгүй утасныхаа дугаар дээр одоо Facebook нэвтрэх нэр ч юм уу, эсвэл хаан банкны одоо нэвтрэх нэр ч гэдэг юм уу, маш олон зүйлийг хадгалж байдаг болохоор утасны дугаар гэдэг бол бас нэг одоо том, тийм ээ, аюулгүй байдлын том баталгаа болчихсон болохоор сүүлийн хоёр оронг бол задалдаггүй. За ингээд тэг 6 тэг тэг гэсэн азын дугаартай 88 81 33 гэсэн одоо дугаартай манай Grand Systems-тэй нэгдсэн нэг том хүн маань бол азтан болж байгаа шиг байна. За ингээд цөмөөрөө хамтдаа залгаж үзье. За 88 81 33 88 81 33. Аа за. Ингэвэл яаж юм? 88 81 33 88 81 33. За сүүлийн оронг нь хийгээд залгалаа. За сүүлийн оронг нь хийгээд залгалаа. За ингээд 1000 төгрөгийг 1000 үржүүлээд сая төгрөг болгож чадсан тэр эрхэм хүнтэй одоо хамтдаа холбогдоцгооё. 88 81 33 тэг 6 тэг тэг. Маш гоё одоо азын дугаар байна. Байна уу? Байна. За сайн байна уу та? Сайн байна уу? Сайн, сайхан хаваржиж гин үү? Сайхан хавардж гин, сайхан хавардсан уу? Сайхан хаваржиж байна. За, live үзэж гин үү? Үгүй. Үзээгүй байна уу? Яна Grand Systems-ээс үү? Тийм байна, Grand Systems-ээс холбогдож байна. За, азтан болсон юм байна тэгвэл. За, та ямар сугалаа авсан бэ манайхаас? Би ер нь бол 1000 төгрөгийн бүх сугалааг нь авдаг оо. Йоо, ямар гоё юм бэ? За, танд баяр хүргье. Та өнөөдөр болвол 1000 төгрөгийг 1000 үржүүлээд 1 сая төгрөг хожиж чадлаа. Баяр хүргэе. Оо, сая төгрөгийн азтан болсон ээжээ. За, тэг 6 тэг тэг гэсэн азын оролцоод сая төгрөгийн азтан болсон. Ээжээ. Хураа хураа. За, цаана гоё ээжтэйгээ байх шиг байна. За, баяр хүргэе. За, эгчийн алдар нэр хэн бэ? Соёлоо танилцъя. Даваасүрэн овогтой Даваа жаргал хүү бүр ямар За, Даваасүрэн овогтой Даваа жаргал. За, Улаанбаатар хотод байна уу? Хөдөө орон нутагт байна уу? Үнэнийг хэлдэг. Хотод байна. Баянзүрх дүүрэгт байна. За, хотод Баянзүрх дүүргээс маань азтан тодорч байна. Маш гоё байна, тийм ээ. Маш гоё байна. Булган сүүлтэй байгаасай, тийм ээ. Мэдээж хэрэг Улаанбаатар хотоос ямар гоё юм. Сая төгрөгийн азтан боллоо. За, тэгэхээр эгчээ азын дугаарын нь код тэг 6 тэг тэг. Яг одоо live үзэх боломжтой байвал Grand Systems рүүгээ нэгдээд live үзээд гоё comment бичээрэй. Танд бас халуун баярыг хүргэе. За, ёстой баярлалаа. Би бүр яг хожих байх гэж горьдоод ер нь сүүлийн нэг жил гарan бол тасралтгүй оролцож байгаа байхгүй юу? Оо, за. Оо, ясна нэр үнэхээр үнэн байд юм байна. Баярлалаа. За, танд ингээд Би хүн байхгүй юу? Тэгэхээр заавал өөрөө очих хэрэгтэй байлуу яах вэ? Аа за, тэгэхээр заавал өөрөө гэхгүйгээр бас өөрийнхөө ойр дотны хүмүүсийг ч юм уу явуулаад ингээд авчих боломжтой. Эсвэл тань руу шууд дансны дугаараар нь илгээгээд ингээд өгчих боломжтой. За, очино гэвэл хаана очих юм бол оо? За, тэрийг бол одоо live ын дараа манай хүмүүс тань руу холбогдоод мэдээллийг хүргэе, тийх үү? За, тийм болохоор ээж Grand Systems сая төгрөг байсан. За, баярлалаа. Танд ингээд аз жаргал хүсье. Сайн сайхныг хүсье. За. Баярлалаа. За. За, Улаанбаатар хот Баянзүрх дүүргээс нэг сайхан эгч маань бол одоо 1000 төгрөгөө 1000 дахин үржүүлээд сая төгрөгийн эзэн болж чадлаа. Үнэхээр гайхалтай сайхан халуун дулаан уур амьсгалтай хүлээж авч байгаа шиг байна. Өөрийнх нь ээж нь цаана байх шиг байна. Ээждээ хэлээд байна. Тэгээд маш сайхан одоо аз жаргалыг бэлэглэж нэг хүнийг ийм гоё одоо сая төгрөгтэй ийм гоё аз жаргалаар дүүрэн болгож чадсан та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Live үзэж байгаа хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Та нар минь одоо азтай одтой байгаасай гэж бас та бүхнээсээ хүсье. Тэгээд Улаанбаатар хотоос нэг сайхан эгч маань азтан боллоо. Магадгүй өөрөө ирж одоо авч болж чадваргүй ч гэсэн. Бид нар дансны дугаар руу шууд илгээгээд л танд одоо бэлэн мөнгөний өгч чинь. Яг өөрөө ирээд гоё энэ гоё сэтгэгдлийг бас хамтдаа хуваалцах юм бол бас байж болох байх. Эсвэл би өөрөө бас очиж гоё гардуулж өгвөл бас гоё байх. Тэрийг цөмөөрөө гоё ярилцъя. Яамаар байна? Манайхан гоё коммент дээрээ бас гоё бичээрэй. Эгчийн гоё сэтгэгдлийг авах юм бол бас илүү гоё байх гэж би бодож байна. Яагаад гэхээр маш гоё нээлттэй, ил тод өөрийнхөө сэтгэл одоо энэхүү гоё баярыг гоё илэрхийлж чадаж байна. Тэгэхээр надад илүү гоё тааламжтай санагдлаа. За ингээд эд мөнгөний хонжоо сугалаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай Grand Systems-ийн АЗ 149 за 1 сая төгрөгийнхээ азтанг бүгдээрээ хамтдаа тодрууллаа. Өнөөдрийн live-тай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Мэдээж азийн сугалаа авсан хүн дундаас азтан тодордог оо. Тэгэхээр яг одоо та азийн сугалаагаа аваад азыг өөртөө дуудаарай, азыг өөрийн болгоорой, атгаж аваарай гэж та бүхэндээ хэлмээр байна. Ланд 300 автомашин 30 сая төгрөг, за 2 өрөө байрыг болвол та өөрийн болгохыг хүсвэл 30 мянган төгрөгөөр сугалаа худалдаж аваад оролцох боломжтой. Мөн одоо 1000 төгрөгөөр Lexus IS 300, iPhone 17 Pro болон 1 сая төгрөгт оролцохыг хүсвэл 1000 төгрөгөөр сугалаа аваад та азтан болох боломжтой, өөрийн болох боломжтой. Мөн үнэгүй сугалаанд оролцоод 500 мянган төгрөгийн азтан болоорой гэж та бүхэндээ хүсэх байна. За азтан маань ороод ирсэн үү? За гоё коммент бичээрэй гэж бас та бүхнээсээ хүсэж байна. За надад харагдахгүй байна. За манай азтан маань орж ирээд гоё коммент бичсэн байна уу? Харъя, харъя. Даваа сүрэн даваа жаргал Тач цогцол гэдэг хүний коммент харагдаад ерөөсөө өөр юм харагдахгүй байх юм. За байж байгаа би энэ утсаа нэг юу хийгээд хий. За. За даваа сүрэн даваа жаргал. За энд орж ирээд гоё зүрх дарцсан. Вау, супер супер маш их баярлалаа гэж байна. За танд бас халуун баярыг хүргэе. Мэдээж хэрэг одоо 1000 төгрөгийг 1000 дахин үржүүлээд 1 сая төгрөг болгож авч чадлаа. Та өөртөө гоё боломжийг бий болгож чадсан маш гоё одоо зүйл байлаа. Тэгээд азтан болсон танд баяр хүргэе. Энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. За Даш цогцол хаана байна вэ? За эхний хоргонд тэг нэг хийчихэд тэгэхээр дөрвөөр эхэлсэн код яах вэ гэнэ. За АЗ 50 153. За тэгэхээр таных АЗ 153 хаана байна? АЗ 153 буюу за тэгэхээр таны та өөрөө 1000 төгрөгөөрөө 1 сая төгрөгийн энэхүү одоо АЗ 149-д оролцоогүй байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр АЗ 153-т та оролцсон үнэгүй сугалаа авсан байна гэсэн үг. А АЗ 149 буюу 1 сая төгрөгийн сугалаанд оролцсон хүмүүст бол тэг нэгээр эхэлсэн л одоо сугалааны кодууд очсон байгаа гэсэн үг шүү. Тэгэхээр та бас тэрийгээ нягталж үзээрэй. 1000 төгрөгийн сугалаанд оролцоогүй байна гэсэн үг. Манай дээр бол тий маш олон одоо хонжуурууд явагдаж байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. За тэгэхээр ерөнхийдөө болвол одоо Land 300 автомашины тийм ээ сугалаа авсан хүн байх юм бол танд 5 оронтой сугалааны код очиж байгаа. Тийм ээ. За АЗ 117 буюу Land 300 автомашины одоо сугалаа худалдаж авсан хүн байх юм бол танд 5 оронтой сугалааны код очиж байгаа. За үргэлжлүүлээд Lexus IS 300 автомашиныг одоо 1000 төгрөгөөр тийм ээ АЗ 151 гэж сугалаа авсан байх юм бол мөн адилхан 5 оронтой сугалааны код очиж байгаа. За сая төгрөг болон iPhone 17 утаснууд тий сая төгрөг болон iPhone 17 утсан дээр дөрвөн оронтой сугалааны код очиж байгаа шүү. АЗ 152, АЗ 154 буюу энэхүү сугалаануудыг авах юм бол танд дөрвөн оронтой сугалааны код очиж байгаа. Мөн энэхүү үнэгүй сугалаа худалдаж авсан бол танд мөн адилхан дөрвөн оронтой сугалааны код очиж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За тэгэхээр та бүхэн маань бас энийгээ сайн ялгаарай. Тэгэхгүй бол манайхан нөгөө нэг миний их сугалаа байхгүй байна яах вэ ийх үү гээд байж магадгүй. Тэгэхээр та хэд маань аль сугалаанаас тийм ээ сугалаа авсан байна вэ гэдэг зүйлээ болвол сайн нягталж хараарай. Өнөөдөр бол АЗ 149 1 сая төгрөгийн азтанг тодруулсан. За 1 сая төгрөгийн одоо азтангуудад сугалаа авсан хүн болгонд тэгээр юм уу нэгээр эхэлсэн сугалааны код очсон байгаа. Тэгэхээр эхний шилэн хоргонд тэг тэг 1 2 л орно. За бусад цифрүүд орохгүй гэсэн үг шүү. За ингээд өнөөдрийн сугалаатай өнөөдрийн live тай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Хамтдаа бие биендээ боломжийг олгодог та бүхэндээ баярлалаа. Томорхон тодорхой баяжих нь бараггүй та бүхэн минь яг одоо сугалаагаа аваад яарад ороод ирээрэй гэж та бүхэндээ хэлье. Ингээд дараагийн live аар уулзтлаа. Түр баяртай.